Улмаас их өнжөөд байсан. Тэгээ одоо бол босоод багийнхаа тоглолтод оролцоод эхлэж байгаа. Батөргөл. Батөргөл хоёрхан тэгээд явсан давтгаа нуучгүй самбраас. За хоёр дургуул. Хоёр дахь алцагт Тэмүүлэн аваад нэмцээ. Төгсгөлөө арай алдчихлаа. Ахаад самбарт 21-35 гээд 14-ын төр тоглолт. За хоёр дахь үеийн эхлэл бас нэлээл удаан үе боллоо доо. Эхлэл болж байна. Алдаа их гарсан, хоёр талаас шөвлөх дуурсан. Ийм үеийн эхлэл болж байна. Хоёр дахь эхлэл. Кристопиви намгаан хамгаалагч байгаад байгаа. Бүтэн идрэх боломжтой мөнгө барьчлаа. 3 секунд үлдсэн. Батөргөл өөрөө их холоо шийдсэн олон шилтэнд дутчих бай. Самбарт Тэмүүл нэмсэн амжилтгүй болно. Батөргөл бөмбөг гаргана. Гайрдна. Одоолаа. Хамгаалт руу гайрдна цанаа өгсөн. Тэмүүлэн хоёр дахь нэгэд явсан давтгаа новчтай.